За энэ гишүүдийн санаачилж оруулж байгаа энэ хуулийн сэлгүүд дэмжиж байгаа. А ер нь нийтлгэрийн дэтгүрийн доод хэмжээг яад нэмэгдүүлэхийн энэ бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, за инфляц, энэ олон хүчин зүйлүүдтэй холбоотойгоор энэ өөрийнхөө залуу халуун нас мэдлэг боловсрол хүч хөдөлмөрөө энэ улс нийгмийнхээ сайн сайхны төлөө зориулсан энэ ахмадуудынхаа тэтгэврийг нэмэгдүүлэх чиглэл дээр одоо ямар бодлого гаргаж байгаа юм бэ? Энэ яамнаас би нэг хоёр зүйл асуух гээд байна. Нөгөө талынх нь нэг зүйл бол энэ тэтгэврийн ялгууртай байдал. Суурь тэтгэврийг нэмэгдүүлэхгүй байгаатай холбоотойгоор асар их ялгуур гарч байна шүү дээ. Энийг одоо яаж шийдэх гэж байгаа юм бэ? Хинтээ аймгийн боловсрол эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан ахмадуудаас нэлээд хүмүүсийн санал хүсэлт ирсэн. Тэгээ энд одоо ялгаа байхгүй 20-30 жил улс нийгэмд ажиллаад тэгээ авч байгаа тогтоолгосон тэтгэвэр. За өнөөдөр одоо мөн ялгаагүй тэр хэмжээний жил ажиллаад тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүсийн хооронд тэтгэврийн ялгаа одоо асар их гарч байна. Энэ ялгааг одоо яаж арилгах юм бэ? Энэ дээр яам одоо бодлого чиглэл байна уу? Яг үнтэй ижилхэн асуултыг би энэ 100 намар чуулганы завсарлагаанаар Төв аймгийн хэд хэдэн газруудаар явж бас иргэдтэй уулзж ирсэн. Тухайлх юм бол Жирмийн цагаан нуур энэ кластер фермийн өндөр настан 80 гарцсан, 90 шахцсан хоёр ч хүн надтай уулзаж энэ тэтгэврийн ялгаатай холбоотой санаа хэлж ирсэн. Үнэхээр гомдолтой байна лээ. Ялгаа байхгүй одоо улсад 30 гаруй жил ажилласан тухайн үеийн өгдөж байсан үүрэг даалгаврыг нормыг одоо бүрэн хэмжээнд биелүүлээд ингэ зүтгэж ажилласан ахмадуудын байдал бол үнэхээр амаргүй юм байна лээ. Тэр надад санал хэлсэн хүмүүсд бол энэ телевизээр хараа сууж байгаа ох гэж бодож байна. Тэгээ ийм чиглэлээр ер нь ямар одоо бодлого байна? За яхаа өмнө нь бол энэ цэргийн тэтгэвэр тогтоолгосон за 90-ад оноос одоо дөрвөн хүүхдтэй эхчүүдийг 40-90 дөнгөж хүрсэн наснд нь хомроглоод тэтгэврт гаргацсан. Тэгээ энэ хүмүүсийн асуудлаар бол бас тодорхой хэмжээний шийдвэрийг их хурл гаргаж ирсэл та. Тэгээ энэ ч нь бол бүрэн хэмжээнд одоо асуудлыг шийдэж чадахгүй байна. Тийм учраас бүрэн хэмжээнд цогцоор нь одоо ямар чиглэл бодлого баримтлах юм бэ? Энэ ер нь тэтгэврийн тогтолцооноо шинчиллийн чиглэлээр та бүхэн маань ямар одоо чиглэлтэй байна? За цаашлах юм бол одоо нөгөө ундра хэмбэлээ нөгөө капитал банкны 300 хэдэн тэрбум. За тэгэл цаашлах юм бол олон зуун тэрбум төгрөгийг нэг банкуудад байрлуулсан ийм нэрээр одоо луурдад алгуулчаад байна шүү дээ. Үнийн араас одоо хөөцөлж байгаа хохирлгүй болох чиглэлийн ийм ажил хийгдэж байна уу? Бусад улс орнуудын одоо сайн жишээ ямар байдгийг миний үзснээр бол улс орнуудын энэ тэтгэврийн сан чинь гэдэг бол хамгийн одоо болцоотой том сангууд томоохон хөрөнгө оруулалтын чинь энэ тэтгэврийн сангууд л одоо хийж байна шүү дээ. Би бас энэ 12-аас 16-ны бүрэн эрхийн хугацаанд энэ тэтгэврийн шинжилтэд холбоотойгоор тухайн үед бас төвийн хэвлэл сонингуудаар нийтлэл бичиж тавьж исэн. Тэгээ энэ чиглэлээр ер нь одоо бараг 10 жил болох гэж байгаа дөрвтэй одоо шинжил хийж чадахгүй л байгаа юм да. Энэ дэр нэг хариулт өгөөч. Яа. За Батардын гүшиний асуултанд хариуллаа. Нийлээд 7 асуулт хариул. Асуултаа товчхон хариулаа явчи. За тэтгэврийн ялгаа бол одоо бас байгаа. Бид нар бол ер нь ялангуяа энэ ялгааг бол бас буулгах талаар бол шинэ өргөн барьсан хуулийн төсөлд бол тусгасан. Харин энэ 5 жил гэдэг чинь өөрөө бас ялгааг бий болгож өгöd байгаа. Энэ дараас нь 5 7 жилээр юм уу ингэ тооцдог тэтгэвэр тогтоодог орн бол дэлхий дээр маш цөөхөн үлдсэн. Ихэнх улс орнууд бол хуралтын болон хагас хүрэмтлийн энэ тогтолцоо руу бүгд төрөн шилжиж явсан. Энэ хуралтын тогтолцоотой байгаа улс орнуудаас Монгол, Орос,
одоо Грек, Казахстан гэдэг одоо цөөхөн хэдэн улс орон бол одоо бас энэ тогтолцоон дээр байгаа гэдгийг бол одоо бас хэлье. За харин засгийн газар бол энэ тэтгэврийг нэмэгдүүлэх тал дээр бол мэдээж холбогдох тооцоо судалгаануудыг бол бид нар хийж байгаа. 18, 19, 20 онд бол бид нар бас тэтгэврийг нэмэгдүүлсэн. За 90 оны үед бол одоо хүүхдийн тоогоор тэтгэврт гарсан эхчүүдийн тэтгэврийг бол одоо бид нар бас нэмэгдүүлсэн. За шинэ өргөн барьсан хуулийн төслийн хүрээн дээр бол бид нар олон тоглох тэтгэврийн тогтолцоог бол санал болгож байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл олон их үсвэрээс тэтгэвэр авах энэ боломж болцоонуудыг бол бид нар бас нээж өгье. Суурь тэтгэврүүдийг бий болгож өгье. Хувийн нэмэлт тэтгэврийг одоо бас бий болгоё гэдэг энэ асуудлуудыг оруулж ирж байгаа. За хамгийн гол нь шинэ өргөн барьсан хуулийн төсөл дээр бол тэтгэвэр тухайн жилийнхээ үнийн өсөлт, за бараа өгтөгдөхүний өсөлттэй уялдуулаад автоматар нэмэгддэг байх энэ индексжүүлэх энэ тогтолцоог бол бид нар одоо бас оруулж өгсөн. За энэ орж ирсэн тохиолдолд бол бусад улс орнуудын жишгийн дагуу тэтгэвэр бол одоо шударга бодогдох, а жил жилдээ одоо нэмэгдээд явдаг энэ тогтолцоо бол бий болно гэж манай яам бол харж байгаа. За харин тэр капитал банктай холбоотой 2000 юу сүүлийн байдлаар бол капитал банкнд бид нар 104 орчим тэрбум төгрөгийн авлагатай байсан. За манай нийгэм даатгалын эрхийн газар ажиллаад одоо нэг 74 орчим тэрбум төгрөгийн үлдэгдэл бол үлдсэн байгаа гэдэг нь анхаарал татсан байлаа. За хувь санаачлагч бүхчлөөний бүрдүүч. За. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр яг багш нарын хувьд яаж өөрчлөгдөх юм бэ гэдэг яг тоогоор нь би танд хэлээд өгье. Өөрөглөө 2022 онд тэтгэврт гарах хүн одоо 2015 оноос хойш бодуулна гэсэн үг. Тэгэхээр 2015 онд 2015-16 онд бол багшийн дундад цалин бол 535 сая төгрөг байсан. Тэгээд засгийн газар 2016 онд Монгол Ардын нам засгийн газар гарчраад бас цалингуудыг нэмсэн. Тэгээд өнөөдрийн байдлаар бол багш нар 750 сая төгрөгийн цалин дунджаар авч байгаа. Тэгээд энэ хоёрын хооронд зөрүү бол 215 сая төгрөг байна. Энийг 45% хувьлах юм бол 98 сая төгрөгийн зөрүү гарч байгаа. Тэгээд энийг яг 5 жилдээ хуваахтар жоохон доошлол та өөрөглөл нэг 70 сая орчим төгрөгийн зөрүү гараад ингээд доошлол явах юм. Тэгээ ингээд авчаасан цалинтаа ингээд өөрөлд төрүүчийн 2 жил нь энэ нөгөө нэг инфляц, янз янзын одоо цалингийн өсөлт энтрээс шалтгаалаад валютын ханшны өсөлт энтрээс шалтгаалаад одоо уртлын 5-7 жилийнх нь уртлын эхний 2 жил нь нөгөө тэтгэр тогтооход л их доош нь татаад байгаа юм л да. А тийм учраас энэ одоо хуулийг өргөн барьсан ийм очиртай. Яг ингээд нарийн тоо хууль санаачлагчийн хувьд одоо ингээд детаалчлаад гаргацсан учраас энэ одоо асуудлыг нарийн яриад байгаа. Хоёрдугаарх нь бол одоо энэ нэрийн дансны асуудал байж байгаа. 1999 онд батлагдсан нийгмийн даатгалын тухай хуулиар нэрийн дансны асуудлыг тусгаж өгсөн боловч одоогийн байдлаар бол дөнгөж бүртгээд явж байгаа. Цаашдаа бол яг энэ одоо багц хуулиар тодорхой хэмжээгээр шийдвэрлэнэ гэж байгаа боловч яг хизээ одоо энэ нэрийн дансныхаа асуудлыг нэрийн дансаар тэтгэвэр хэмжээ шимтгэл авах хуваарлах асуудал явах вэ гэдэг нь бол нэлээд хоошо тавигдах асуудал болчиход байгаа. Тэгэхээр хэрвээ нэрийн дансаар одоо тэтгэвэр хэмжээ шимтгэлээ төлчөөд эндээсээ тэтгэвэр аваад явах юм бол илүү шударга ёсны нөхцөл байдлыг яг одоо ундрам гишүүн хилдэг шиг таны хилдэг шиг одоо ийм нөхцөл байдалд очино. А тэгэхээр өнөөдөртөө яг энэ багц хууль хилдсэн ч гэсэн нэрийн дансаар тэтгэвэр авах асуудал бол бүрэн шийдэгдэхгүй учраас энэ одоо хуулийн төслийг өргөн барьж байгаа. Ковидын үед энэ хуулийг шийдвэрлэх нь маш чухал үр дүнтэй гэж үзэж байгаа. Хоёрдугаарт нь би бас нэг хуулийн төсөл өргөн барьсан нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр төтөмж олгох тухай журмын тухай хуульд нь өөрчлөлт оруулад энэ одоо 2018-аас хойш одоо энэ хууль хэрэгжих хүртэл тэтгэврт гарсан хүмүүсийг алагчилж үлдээж болохгүй. Тийм учраас энийг буцааж 5 жилээр бодох ийм одоо хуулийн төслийг нь өргөн барьцсан байгаа. Энэ хэрвээ энэ хууль хэлцэгтэй дэмжих юм бол дараагийн асуудалд нь тэр хуулийг оруулахыг одоо их хурлын дарга болон даргын зөвлөл одоо дэмжиж байгаа гэдгийг хэлээ. Баярлалаа. Нэмсрийн өчрөл гэж. За, бүрүүд орж нарын гишүүд